Одоо тэгэл төрүүлж өсгсөн аав ээж ханилаа суусан ханил үлддэв юм дөө. Тэгэд нэг энэ найз нөхөд ах мах одоо ингээл амар дэмжижсэн ах мах тий. Нэг идэхин тавтай идэв л хүн үлддэг. Амар штэ ер нь бас. Нэг хүнийг нэг багцааг олохыг тул ер нь унчмаар юм л штэ. Тэгээ сүүлийн үгэн сонссон бол нэг тийм л үг хэлэх юм байл үү. Би зөв уулз чадаагүй шүү дээ. Аав нь барилддаг болохоор ч дуртай. Аав нь адуучин болохоор адуун дуртай. Зун болохоор мориорч. Тэгээд наадан болохоор мориорлч, өөрөө барилч. Тийм үст. Адуугаа бөгнүүлч. Ийм байсан хүн ч одоо бүхэд дургүй юм ч гэж. 2006 онд Зави хот явлаа. Явж барилдана. Тэр үед нэг манай үеийн шиг л хүүхдүүд зурагтаар барилдаад. Монгол хотл мотл зодог шууд өмссөн. Гой санагдсан. За ер нь очиж том бөхөлнө. Тэгээд би ч нэг хичээлд их сайн байсан. Манай ээж чинь болохоор малчин болохгүй тий. Зорлоготой юм чинь мэрэгжил боловсралтай хүн болгоно гэж айгүй хичээдэг байсан л. Тэгээд би хот явж барилдлаа гэж хэлсэн чинь. Одоо ээж юу гэх л та миний хүүхэл. Би ээж хот очоод амар сонгон Монголтой сургуульд очиж сурчиг гэж хэлчихээ гэл. Тэгж анх хотод ирж ил. Тэгээ хамгийн сүүлд тэгээд сонгомчгүй. Аврах сургуулийг төгсөөл таарсан да. Сайхан наадам бол одоо 12 онд аймгийн ослоноос наадам юм уу та. 19 настай байлаа тэгээс. 10 жилийн өмнө биш одоо. Ботгоч 10 жилийн өмнө аймгийн арслан болж исэн. Даавтага ээжтэйгээ технэр хүүхдэж аваагүй тий. Ирээл барилдлаа, хинтээ аймгийн нааданд төрүүллээ. Тэрх сайхан байсан. Хүмүүс найраа гээл ярьдаг л. Тав дарах бол. Би ч дандаа тунсаар гал арслан болцсон тэгэл их баяртай байдаг шүү дээ. Нэг үнэн шодрох юм гэдэг чинь тэр байх. Манай аав ч нэг хацаа болоход байгаа 20 13 онд. Хөдөө бас байжсэн нэг намайг бас нэг яг цаал авчна гэж бас итгээгүй лсэн баг. Тэгсэн хүү 6 даваа харцаг болцсон тоож байхгүй. 20 нас тэгэл дараа жилээс нь хойш одоо өнгөртлөөл надтай цугнаатлаа да. 15 онд улсын наадам төрүүлээл бас баярлж байсан. 19 онд бол битэр ч утгаараа баярлсан шүү дээ. Тэр наадмын салбар дээр гарч ирчээ тий. Тэр бас их сайхан мөч шүү. Тэгээд хамгийн сүүлийн наадам байсан гэж би дааж бодоогүй л хэсэ. Тэрнээс хойш барилдсан болж бас нэг 2 3 наадам цуг явчихна. Вентинотгаас 30 жилийн дараа Монгол улсын авраг цолтой багтөрдөө 1989 онд Дархан авраг бат эрдэнэ одоогоос 30 жилийн өмнө Тэрийг хоёр наадамд 2 дахин төрүүлж Монгол улсын авраг цолонд үрж байсан бол Гэнти аймгийн өмнөд дэлгэрсэн мөрөд Хэнтэгсийн оюун болд Ардын Эрсгэлийн 98 жилийн он баяр наадмын түрүү өнхөр тодорлоо. За аймгийн начин Энхтэгс одоо хүүтэн баяр өргөж байна. Эст. Тэгээ сүүлийн үгэн сонссон бол тийм л үг хэлэх юм байл үү.
Би тэ уулзч чадаагүй шүү дээ. Намайг ингэдэгс та миний хүү хязээ барилдуулна гэж байна тий. 2 жилээр ирэх часагта 4 жил болчихлоо. Юу гэсэн үг вэ? Болох уу гэшаал гэдэг. Аава болох байх. Юу яант гэл. Тэгээч тэр өдөр зүрлээд бас яг нэг иймэрхүү л бас. Би ч яг хүнтэй яг нэг юм ярьдгүй. Өөрөө бодоол тэгэл яахгүй яжгаад чи харин намайг сая баллаатгал. Тэр намайг ч юм бас дэмждэг арт түмэн тий хайрладаг хүмүүс байгаа шүү дээ. Тэр хэдийхээ тэр хайр нүмер нөөлгөн донд төрлөл байж чатгатахаараа морилтал байж. Яг го тэр үед яг нэг тулгамдаад нэг жоохон тийм хүн нэг гомдд юм байлээ. Би нэг актер нэг хүн амтнд гомдож үзээгүй. Чи өнөөдөр ингээд мууча маргааш нь марцал явж байгаа хүн шүү дээ. 4 жилийн турш ингэж нүдэж байгаа хамгийн сүүлд нь тэгэл маав минь байхгүй болол. Миний сэтгэл зүрхүүл ер нь сэргээгүй байж гал. Яг тэгээд болно бүтэн. Үний амьдрал сайхан шүү дээ. Баян. Тэгээ ер нь би одоо энэ бүгдэд ингээд жоохон хатуудж जैन тий. Сэтгэлийн хаттай болж जैन. Тэгээд сэтгэлийн хаттай болж ирсний ард дээр за миний хүү болчлоо тэгэл аа маань бүх юм маань хаагаа явчихж जैन тий. Тэгэхэд би ингээл бас миний аав хүсч мөрөөдчихсэн болохоор би энэ 40 соног өрөөгөө автанд би бэлтгэл хийгээд сууж штт. Тийм тэгээд энэ бүгдийг та тэгэл төвчээд одоо энэ 29 жил юу үтсэн тэрийг л одоо шалгана штт. Юу ч оруулж гарахгүй тэгээд сэтгэлийн хатаал үтсэндээ хэцүү юм байна уу? Бас нэг цаанаасаа бас юм чинь нэг хувь тохиолтой байдаг шүү дээ. Тийм үстэй. Бурхны заавсан зураг гэж байгаа шүү дээ. Тийм үстэй. Бурхан нам шүтгэхгүй гэж юу хав. Тэр тусмаа Хинтээ аймгийн Балданбөрийн хийтийн хажууханд байсан хүмүүшлэхгүй байх гэж байхгүй шүү дээ. Ара алхахын утаагүй хүмүүс чинь манай суманд байна шүү дээ. Төрийн тахилгат одоо энэ Чингис хаан маань тахидаг байсан бурхан алтан уул манай суманд байна шүү дээ. Тэгэхээр ч одоо энэ нутгийн унаг болгон хурдан хүү болгон хүчтэй байхгүй байх үү. Бэлтгэлээ хийгээ өөртөө итгүүлж бас Монгол хүн ч бас хаа бүрхэм замаа өөрөө зааш тээ юм. Одоо тэр чинь ингээл нөгөө бүрэн эрхтгээл эхэлж байгаа шүү дээ. Хан Хинтээ аймгийн өмнөдлгэр сумын харьяат гээл тэ тэрэн дээр ингээл инх төгсөн оюун бол гээл тэгэхээр чи нэг л аавхаа бодож эхэллээ шүү дээ. Одоо тэгэл бүр их хийл бодох байлгүй тэ. Тэр цол дуудуулахад хэцүүлээс. Хэцүү бүгдийг давчиж хүнд даах зовлонгийн өрүүлдэг гэсэн тий. Намайг даахгүй байсан мөш юм өөрөөлөхгүй л байлгүй. Даах болохоор л өгсөн байлгүй. Даан та. Гард магнаа кинон дээр гардаг шүү дээ. Харцыг хүү төрүүлж болдгоо наад муу тий. Тиймэрхүү юм надад мэдрэгддэг шүү дээ. Тэгтээ бол би бууж өгөөгүй. Бууж өгчихгүй. Яг нөгөө хүн өөрөө хийцэн бол бас тийм үстэй нэг бантах тий. Бас нэг санаа зовх сэтгэл зүй байна шүү дээ. Огт би юм хэрэглээгүй, ингээгүй болохоор ч надад тэр арт түмэн шүүх тусам л
сэтгэл жоох эвгүй болж ирсэн. Фэйсбүүкээр допингтай яваад тэгэл их асуулаад цолоо хураалгадаг юм шүү дээ. Тэгээд Монгол улсын шүүх допингийн холбоо тэр үеийн хууль зүйн яамнуудад миний эрхийг юус хангаж өгөөг. Тэрэн дээр би гайхдаг. Би тийм цаас мас авч үзээгүй шүү дээ. Зөв шээсэл өгжсэн болохоос буцаагаад юм авч үзээгүй. Тэ олон улсын арбитрийн шүүх гэдэг энэ спорт арбитрийн шүүх гэж байна. Энэ жил би мэдлээ. Тэгээ энэ чинь бас хэцүү. Ингээ маргалдаа явахгүй гэхэлэр зөвхөн надаас болоод Монгол улсын тамирчид олимпийн тэмцээнд орчихдгоо болчихдог. Тэрийг ашиглаад ингээл дээрлэхэл тий. Яг үгүй би бас энэ өөрөө их спортоор барилж ирсэн хүний хувьд тий. Энэ юуг бас их спортын хүмүүсийг бодож шүү дээ. Бид нэр яг Монголдоо л нэг хэдийн хүмүүс барилдаад байгаа тий. Тэгэхгүй тэгээд дэлхийд бидний нэр гарахгүй шүү дээ. Бидний нэрээ гаргахгүй шүү дээ. Яахан дэлхийд бид нэр жодооч хөлөөт тийм үст. TMR-а нэрээ гаргаж байгаа үст. Фокусоор. Тэр хэдийг хорчих юм бол одоо би их хувигчсэн хүн бол таарна үст. Тэ? Дэлхийн тамирчид тэрийг бүх юмаа зориулаад ингээл бас над чиг явж байгаа шүү дээ. Би тэр хэдийг бодоод ингээл байгаалхлаар уламл ингээл байд. Энэ жил бүр аргаан бараад 8 жилээр их асуулчглаар арбитрийн шүүхт өгсөн. Тэрэнд өгөөд тэг бүх цаг үед одоо ингээд тэрэнд өгөөд тэр чинь үнэн зөвийг л тэр шүүх шийдэн шүү. За энэ нь алдчихжээ, энэ нь ингэчихжээ тий. Тэгээ одоо яагаад энэ эрх сэргэж гинэ, ингэж гинэ гэвэл бас тийм үст. Одоо монголчуудад илт болчлоо шүү дээ. Тийм үст. Оюун болд гэдэг хүн л ганцаараа допинг тариад байт юм. Тийм үст. Одоо та нарт бол тэгж харагдахаар байна. Тэгтээ харин энэ жил эдгээр ингээд буруу юм болгоо ингэж алдаатай гардаг учраас алдаа гаргаал тэгэл тийм үст. Би ингээл яалаа. Би Монголынхон торгон ногоо нэвж Монгол бүхий торгон ногоо нэвж нэр ахиж гарч ирсэндээ баяртай байна. Бүхий өргөн 4 жилийн дараа гарч ирсэндээ баяртай байна. Тэгээ одоо эргээ барилдах бас өмөр мөөрч юм шиг тий. Ингээд дуртай зүйлээ хориулчих талаар чи бас жоохон хэцүү. Дурлаагүй бол би энэ спортоор сонирхгүй шүү дээ. Өөр спорт тий. Хүн юм дуртай юм хийж аз жаргалтай амьдрна. Дургүй юм хүчилж хийгээд хүн амжилт гарахгүй шүү дээ. Дуртай юм хийж байгаа учраас тэрэндээ илүү их яасан байлгүй дээ. Одоо тэгэл төрүүлж өсгсөн аав ээж ханилаа суусан ханил үлддэв юм дөө. Тэгэд нэг энэ найз нөхөд ах мах одоо ингээл амар дэмжиж ийсэн ах мах тий. Нэг хэдхэн товдоо идэв л хүн үлддэг. Амар штэ ер нь бас. Хүнийг нэг багцааг олохыг тул ер нь унчмаар юм байл штэ. Би бол одоо энэ алгуус хүмүүсийг зөв гэж боддог. Яагаад гэвэл би энэ хүмүүст ямар ч ашиг болохгүй болж байна шүү дээ. Тэ? Энэ энэ ч болчлоо. Зөв шүү дээ тэр. Энэ шүүн дагж явж байгаа тий. Хин шүүнтэй найз байж байгаа тий. Маш их сонирхлын төлөө байсан бол амьдралын найз л өөрөө ингээл энэ хавьд ингээл зогсчлаа. Одоо энд ирсэн зогсчлаа. Ер нь зүг найзтай үлдсэн ер нь их хамар юм байл шүү дээ. За нэг иймэрхүү байд юм байна шүү дээ тий. Тэгээ сайхан. Одоо би чи өөрөө бас тийм сэтгэл готрал бас хил гардагчгүй бас хүнд юм байлгүй л яв. Гэтэ би тэрийг айгүй сайхан авч явдаг гэж боддог. Тэгээ өөрийгөө магтаачаас зүүснэ хэрэг биш баг. Ихтэй үл яг би энэ олон жилийн бас хил амыг бас таасаа. Өө манайхан чинь тэгээд намайг мэддэг болсон зөндөө гоо шүү дээ. Тэгдэг ингэдэг гээл тий. Би ч өөрөө ам нээгэг багтал намайг тэгж ингэж гэл баахан хүн юм бичдэг шүү дээ. Одоо тэр мөр тоогоо байсан өө. Амар зүг. Ярих нь ярьж л яхаас яах вэ? Хан Хинтэй аймаг байгуулагдсны 99 жилээ. Хан Хинтэйчүүд минь нутгийн ард түмэн хамаатан садан тий
одоо Цэцэн хаан аймгийнхан бүгд сайхан наадаараа 99 жилээ байгаа сайхан тэмдэглээрээ дараа жил манай аймаг 100 жилтэй Ууган аймгийн нэг шин. Дэлгэр хаан сумынхан манад 90 жилээ байгаа тэмдэглэж байгаа энэ жил. Би ч Дэлгэр хаан сумд өссөн байхгүй. Ой 4 сартай Дэлгэр хаан сумд очиод манай авчин төрийн торгон сүрэг харж байлаа шүү дээ. 94 оноос 2008 он хүртэл харсан шүү дээ. Төрийн торгон сүрэг харж байсан тэр 9 бол цагаан төвгийн чинь тэгэл би аль эрт тойрсон шүү дээ. Тэр 9 шарга нөгөө юу хийж яхад бол би тэгэл аль эрт тойрсон шүү дээ. Одоо тэгэл үйлдэл давтаж байгаа. Маш их баярлалаа. Одоо намайг ингээд тий хоёр гүйцэтгэлээр урав шарахгүй дэмждэг зөндөөл хүмүүс байна. Маш их баярлалаа. Одоос монголчууд чи хэн бэ, тэр нь хэн бэ гэдгийг бас мэддэг болчихлоо шүү. Тэ? Нэг удлаа үнэн толгоогоо лахаа олжлоо шүү дээ, тий. Тэгээд та бүгдтэй маш их баярлалаа. Одоо тэгээд та бүгдийн минь бүх 9 цагаан хүслэнд биелж амьдрал нь үргэлж дээшээ элэг бүтэн байх болтугай. Одоо элэг бүтэн байх гэдэг зүйл бол маш чухал зүйл шүү. Одоо хүн аавгаа тэ ээжигээ байхгүй болсон хань л одоо нэг тэгдэг байжтэй ингэдэг байжтэй л гэж боддгийн шүү. Тэгээд нэрээ нэг өөрт нь унтахгүй аваа гэж боддгийг. Хоёр том юм яач ч би нэг өөртөө боддог. Сайхан тэгэл хилийн боддtiin байлээ. Тэгээд одоо тийм бодол тэлгүй хүн шиг сайхан амьдрахын төлөө миний Монголын ардтан гоё байгаарай.